хагастай жалууд хамгийн чаргалтай. Оноогоо цуглуулад бэлгийн аваарай. 30 оноо нь 100-аас дээш онцгой бэлгтэй. Хагас Премьер таны хүүхдийг тав тухтай байлгана. Би үргэлж нүүрсдэг. Яагаад нүүрсдэг вэ гэвэл ээж аав намайг хараагүй байноу гэдгийг мэдхийн тулд ээж аав намайг хараагүй өөртөө маш их анхаарал тавьж дандаа дасгал хийдэг. Иргэн үсэр нь аврах хөлөө ээлжээлдээр өргөн нугарна гээд энэ бүх дасгалуудыг хурдан там болгох хөдөлгөөн цар болж би дэвтэйхэн хагас живэх тасалдаг. Би хурдан там бол ээж баярлуулна. Хагас Премьер таны хүүхдийг тав тухтай хагастай жалуу хамгийн чаргалтай. Оноогоо цуглуулад бэлгийн аваарай. 30 оноо нь гарын бэлэг, 100-аас дээш оноо нь онцгой бэлэгтэй. Хагас Премьер таны хүүхдийг тав тухтай байлгана.